бид нар өнөөдөр хэмэл оюун ChatGPT, Gemini, тэ OpenAI гэж маш их ярьж байгаа боловч яг би яаж AI-г хэрэглэх юм те. Яг надад зориулсан AI яаж бүтээгдэхин гэдэг асуултын хариултыг бол Notion маш энгийнээр бөгөөд ухаалгаар шийдсэн байгаа. Today is gonna be the day that they're gonna throw it back to you. By now you should have somehow realized what you gotta do. Сайн байцгаана уу интернет технологийн орхотнуудаа Tech Forum podcast-ийн шинэ дугаарт тавтай морил. Өнөөдрийн подкастыг Amka бит 2 мэдээж хамтран хөтлөн явуулах болно. За эхний ярилцах мэдээлэл бол Volkswagen компани түүхэндээ анх удаа өөрсдийнхөө салбарыг хааж магадгүй гэдэг мэдээлэл бол цацагдаж эхэлсэн. За үүнтэй холбоотойгоор автомашины салбарт нэлээд том хөдөлгөөн бий болж магадгүй гэдэг таамаглалыг бол их сурвалжууд болон шинжээчид мэдээлэлд байна. За түүнээс гадна Apple болон Nvidia компани, OpenAI компани шинэ хөрөнгө оруулагч болох магадлал бол өндөр байгаад байна. За түүнээс гадна шинэ хичээлийн жил эхэлсэнтэй холбогдлолтойгоор оюутан залууст за өөрсдийнхөө хичээл сургалтанд ашиглах боломжтой шинэ сонирхолтой аппликейшн програмуудыг бид хоёр та бүхэнд зааж танилцуулах болно. За өдрийн мэнд хүргэе. За өдрийн мэнд. Тэгэхээр яг Volkswagen компанийн хувьд бол түүхэндээ анх удаа буюу 87 жилийн түүхэнд анх удаа өөрсдийнхөө салбарт шинэ салбарыг бас хааж магадгүй гэдэг мэдээлэл цацагдаад байна шүү дээ. Яг энэ мэдээллийн үндсэн гол шалтгаан нь юу вэ? Үндсэн гол шалтгаан нь болохоор зардлаа танах, тэгээд ашиг нэмэгдүүлэх зорилготой байгаа. Өнгөрсөн жил яг 10 их $80 билүү. Хэмнэх 10 тэрбум доллар. Тэгээ 10 тэрбум долларыг хэмнэх бол зорилготой байсан. Тэгээд тэр зорилготой хүрч чадахгүй байж байгаа. Тэгээд ийм шийдвэр гаргасан юм л. Тэгээд 1988 оноос хойш анх удаа өөрсдийнхөө үйлдвэрийг, томоохон үйлдвэрийг хаах тийм шийдвэр гаргаж байгаа юм л. Гэтэ яг одоогийн байдлаар аль үйлдвэрийг хаахаа бол зарлаагүй байгаа. Тэгэхээр Европ, Герман төдийгүй Европын холбоонд бол одоо том үйлдвэрүүд маш их байдаг учраас үйлдвэрчний эвлэл маш сайн хөгжсөн байдаг газар шүү дээ. Тэгэхээр Герман улсын яг үйлдвэрчний эвлэлд ялангуяа хамгийн том үйлдвэрчний эвлэлүүдийн нэг болох IG Metall Center ерөнхийдөө нэлээд эсэргүүцэл зарлаж байгаа юм лээ. За энэ удирдлагуудын буруу менежментээс шалтгаалаад энгийн хүмүүс ажилчид ажлын байрнаас ажлын байраа алдах эрсдэл үүсээд байна. За магадгүй зарим мэдээллүүдийн ярьж байгаагаар болохоор 3000 ажлын байр байхгүй болно гэдэг ч юм уу тийм. Яг одоогийн 10 дугаар сарын байдлаар ч юм уу 1500-аас 1700 ажлын байр бас байхгүй болох эрсдэлд орчоод байна гэдэг маш том шүүмжлэлийг бас дагуулж байна. Тэгээ Volkswagen компанийн хувьд болохоор мэдээж дэлхийн хамгийн том автомашин үйлдвэрлэгч нарын нэг өнгөрсөн жилийн 2023 оны автомашиных нь борлуулалтын мэдээллээр бол 9.2 сая автомашиныг бол борлуулчихад байгаа. Тэгэхээр жилд 10 сая орчим цахилгаан машин борлуулагдаж байгаа бол бараг түүнтэй дүүцхүүц хэмжээний автомашиныг бас ганцхан Volkswagen Group бас дангаараа үйлдвэрлэж борлуулж чаддаг гэдгээрээ бол энэ автомашины салбарын хамгийн чухал, хамгийн том тоглогч. За дэлхийд даяар нийтдээ 683 мянган ажилтнтай. За Герман улсад байдаг ажилтан нь болохоор за үүний бараг тал нь буюу 295 мянган ажилтнтай юм байна. За түрүүн хэлсэнчлэн чиний ярьжсэнээр болохоор өнгөрсөн жил бас зардлаа хэмнэхийн үүднээс 11.1 тэрбум долларын зардлыг бид нар багасгана гэж удирдлагуудаас нь мэдээлж ирсэн байна. Гэхдээ нэг чухал зүйлийг дурдсан. Бид нар ялангуяа Европын зах зээлд шинэ тоглогч нар нэмэгдэж орж ирж байгаа. Энэ шинэ тоглогч нараас шалтгаалаад бид нар бол зардлаа багасгаж ирээдүйд амьдуулдаг шаардлагатай байна гэж тодорхойлсон. Тэгэхээр шинэ тэр тоглогч нь хэн бэ? Мэдээж хятад. Хятадын тэр дундаа BYD болон Geely гэдэг хоёр том компани байгаа. Цахилгаан автомашины зах зээл сүүлийн бараг 15 жил нэ. Маш хүчтэй төр орж ирж байгаа. Тэгээд мэдээж Европын зах зээлэг бол бараг эзэлж авах нь бол тодорхой болчихсон байгаа. Тэгэхээр автомашин гэхээр яг монголчуудын хувьд бол мэдээж маш өргөн хэрэглээгээр Toyota-гийн автомашинуудыг хэрэглэдэг. Тэгээ Япон автомашин, Солонгос автомашинуудыг маш их хэрэглэдэг. Харин за Европ тал руугаа Турк, ойрхон оронд руугаа яваад ирэхээр Европын машинуудыг маш их ашигладаг. Тэгэхээр ер нь автомашины салбарыг том зургаар нь хараад үзвэл яг ямар шилжилт хөдөлгөөн болох гээд байна. Хоёлоо жоохон түүхээс нэргээд дахиад нэг юу болоод өнгөрч байгаа гэдэг том зургаар нь хараад үзье. За сая Volkswagen гэж ярьсан. Volkswagen ер нь бол хоёр өөр Volkswagen аа гэж ойлгох болно. Volkswagen бүр том группээр. Тэгээд автомашин үйлдвэрлэгч Volkswagen компани гэдэг хоёр өөр ойлголт байгаа. Өнөөдрийн ярих нь болохоор дан ганц Volkswagen автомашин үйлдвэрлэгч байгаад байгаа.
За тэгээ түүх нь болохоор л яг нацист Германы үеэс эхлэлтэй Адольф Гитлерийн санаачлагаар бол энэ Volkswagen буюу арт түмний машин гэдэг нэртэй компани бол байгуулжсэн байлээ. Тэгээд анхны машин болохоор Volkswagen Beetle буюу цог гэдэг нэртэй Canon хүртлээ. Canon хүртлээдэг. Ferdinand Porsche-гийн зураг төслөөр хийжсэн машин юм байлээ. Тэгээд тэрнээс хойш явсараад томроод бүр том групп болоод одоогийн байдлаар баг 10 гаруй компанитай доороо брендтэй team том компани болсон байгаа. Бүрэлдэхүүнд нь Porsche байгаа, Audi байгаа, Skoda байгаа, Seat байгаа, Lamborghini, Bugatti гээд маш том автомашины салбарт маш том нэрнүүд энэ групп компани бол бүрэлдэхүүнд байдаг. За яг Европ төвд орчин үеийн автомашин гэдэг ойлголт бол яг үүсэж, төрж, хөгжиж бий болсон гэж хэлэхэд болно те. За түүнээс хойш за Япон, Солонгос гэх машин тоглогч нар орсон. Одоо яг сүүлийн үед ялангуяа Хятад улс байна. Тэгэхээр энэ Азийн тоглогч нар бас яаж автомашины салбарт орж ирв? Дэлхийн 2 дугаар дайны араас бол мэдээж аж үйлдвэрлэж хөгжөөд тэр дундаа Япон маш их асар хурдтайгаар хөгжөөд Японы автомашинууд бол эхлээд Америкийн зах зээлийг эзэлж эхэлсэн. Яг 1970-аад оны үед нэг одоо Америкчуудын ярьдгаар gas crisis гэж болж исэн. Юуны шатхууны хомсдол. Тэр үеэр бол тухайн үед Америкийн зах зээлд байгаа Америкийн үйлдвэрлэсэн машинууд маш том үлгүүртэй маш их хэмжээний шатхуун зарцуулдаг байсан. Тэгээд яг тухайн шатхууны хомсдлын үеэр болохоор Япон автомашинууд Америкийн зах зээл рүү маш их тоогоор орж ирээд тэгээд Япон автомашинуудын гол юу давуу тал нь жижиг үлгүүртэй бага шатхуун зарцуулдаг. Тэгээд жижиг хэмжээтэй. Тийм болохоор тухайн цаг үедээ бол Америкийн зах зээлийг бол байлдан дагуулж исэн. Тэрнээс хойш мэдээж Америкийн зах зээлийг эзлээд мэдээж Европын зах зээл рүү ороод одоо ч Toyota баг дэлхийн хамгийн том автомашин үйлдвэрлэгч болчихсон явж байгаа. Toyota юу Volkswagen уу гэж яригдчихэж байгаа шүү дээ. Тийм, хоёулаа тэгэл жил ирэх тусам тэгэл яагаад явдаг. Байраас сэлгээ солиод явдаг. Тийм, тэгээд тэрний дараа бол мэдээж солонгосууд орж ирсэн. Сүүлийн 20 жил ер нь бол миний харж байгаагаар Япон автомашин үйлдвэрлэгчдийн замналаар явж байгаа гэж харж байгаа солонгосыг. За тэгээд сая ярьсан сүүлийн 5-аад жил Хятадын автомашин үйлдвэрлэгчид яг цахилгаан автомашины зах зээлийг бол бараг тэр чигт нь эзэлсэн гэж хэлэхэд болно Теслатай хамт. Тийм нэг иймэрхүү л энэ түүхээс нь гэх юм бол. За Хятадын хувьд бол миний хувьд бас нэг хэд хэдэн зүйлийг судалж үзэж хахад яг Хятад улс 1970-аад оны сүүлээр эдийн засгийн нээлттэй болгоод Америкаас ингээд Америкийн үйлдвэрүүдээс ноу хав судалж явж явах үедээ за жижиг аж ахуй үйлдвэрүүдийн зүйлүүдийг богино хугацаанд ингээд copy paste хийгээд үйлдвэрлэж айгүй хуулбарлаж үйлдвэрлэж чадчихсан. За түүний дараачаас за бид нэр их том гүрэн болохын тулд автомашин үйлдвэрлэх хэрэгтэй. Автомашины салбарт хүчтэй тоглогч байх хэрэгтэй гэдэг үндсэн философи санаа нь явж исэн боловч хийж чадахгүй байгаа. Яагаад вэ гэхээр дотоод шаталтай төлөвлөгөөр гэдэг маань маш их ноу хав шаарддаг тий маш их нууцлын зүйлүүд байдаг, патент их шаарддаг. Тийм зүйлүүдээс болохоор хятадууд хийж чадахгүй 90-ад он хүртэл явчих. Тэгээд 2000-ад оны ихээр ер нь цахилгаан машин байж болох юм байна. За цахилгаан машин тэр дундаа хайбрид хөдөлгөөртэй машин байж болох юм байна гэдэг санаа гарч ирж исэн боловч 1997 онд Toyota-гийн Prius анх удаа танилцуулагдаад тэгээд Prius-ыг ерөнхийдөө гүйцэж чадахгүй нь бас тодорхой болоод эхэлчихсэн байна. За түүнээс гадна за бид нар тэгвэл цэвэр бүрэн цахилгаанаар ажилладаг цахилгаан автомашины салбарыг хөгжүүлээд энд нь тэргүүлэгч бас болох юм байна гэдэг үүднээс за цахилгаан автомашиныг хөгжүүлж байгаа компаниудад татаас хөнгөлөлт олгож эхэлсэн байна. За ингэж татаас хөнгөлөлт олгож эхлэхдээ бүтэн экосистемээр зөвхөн хятадын үйлдвэрлэгч нар биш бусад орны үйлдвэрлэгч нар хятадд компани байгуулад үйлдвэрээ байгуулад үйл ажиллагаагаа явуулахад татварын хөнгөлөлт эдэлнэ. За ингээд Tesla-гийн үйлдвэр баригдсан 2000-ад оны дунд үеэс те 10-ад оны үеэс те. Тэгээ ингээд Tesla-гийн үйлдвэр баригдаад тэгээд хятадд бас хамгийн том батарейны үйлдвэрүүд баригдаад яг одоогийн байдлаар CATL бол дэлхийн хамгийн том батарей үйлдвэрлэгч болсон. За ингээд үндсэн суурь дэд бүтцүүдээ хөгжүүлээд явж явах үед
эхний үе дээрээ болохоор хятадын автомашинууд ялангуяа цахилгаан машинууд нь айгүй чанар муутай. Хин нэг авахгүй. Тийм гэхдээ машин хийж сурах хэрэгтэй байгаад гэдэг. Тэрний тулд эхлээд автобуснууд үйлдвэрлэж эхэлсэн байна. Тэгээ автобуснууд үйлдвэрлээд нь тэгээ тэр үйлдвэрлэсэн автобуснуудаа буцаагаад улс нь хөдөлтөж авдаг. Буцаагаад улс нь өөрөө хэрэглэгч болоод тухайн компани мөнгөний эргэлт, мөнгөний урсгалыг нь сайжруулад тэгээд өөрсдөө ингээд ноу-хаваа судлаад тий ингээд үйлдвэрлэж болдог болсныхоо дараа хэрэглэгчдэд зориулсан. Цахилгаан машин үйлдвэрлэж эхлээд за одоо тэндээс нь одоо Geely ч вэ нөө BYD ч вэ нөө тий Dongfeng ч вэ нөө тий Dongfeng болохоор бүр ингээд улсын үйлдвэр байгаа даа тий. Тэгээ улсын хуучин болохоор дандаа цэргийн зориулалтаа автомашинууд үйлдвэрлэдэг байсан. Энэ дээр нэмээд хэлэхэд нөгөө 1900-аад оноос эхлээд хятадууд гадаад компани ялангуяа гадаад автомашин үйлдвэрлэгчид хятад улсын газар нутаг дээр бизнес эрхлэхийн тулд яг тухайн хятадын нэг компанитай нэгдээд тэгээд хамтраад гэх юм уу те хамтрсныхаа үүднээс нэг шинэ компани байгуулад тэгээд яг хятад улсад яг автомашин үйлдвэрлэх хэрэг авдаг гэсэн мэлээ. Одоо хүртэл тэр нь хэвээр явж байгаа. Тэгээд сая Tesla гэж ярьсан Tesla болохоор яг битагаад үйлдвэрээ барьсан анхны компани болсон. Volkswagen болохоор яг 90-ад онд анх хятад компанитай хамтраад хятадын Cycle Шанхай Automotive Industry гэсэн компанитай хамтраад яг анхны хятад дахь үйлдвэрээ барьж исэн мэл. Тэгээд үүний үр дүнд хятад улс одоо цахилгаан автомашины салбарын 60% эзэлж байна. 2022 онд дэлхийн нийт дээр цахилгаан автомашины борлуулалт анх удаа 10 саяыг давсан гэдэг нэг гайхалтай мэдээ сонсогдож ирсэн. 2023 онд 14 сая цахилгаан машин дэлхийд даяар борлуулагдсан бол үүний 95%-ийг 3хан газараас бүрдүүлж байгаа. За тэр нь Хятад, Европ, Америк. За Хятадын хувьд бол нийтдээ 60%-ийг нь, за Европын 25%, за Америкийн нэгдсэн улсын хувьд бол 10%-ийг нь, за үүний их хувийг нь мэдээж Tesla эзэлж байгаа. Тэгэхээр автомашины салбарт маш том хөдөлгөөн өрнөж байгаа гэдгийг бол шинжээчид, ажиглагчид бичиж ирсэн. Гэхдээ яг энэ нь одоогийн яг энэ Volkswagen-ы гаргаж байгаа шийдвэрээр бодит болж гин гэж хэлж болох уу? Ер нь бол гэж хэлж болно. 2021 оны байдлаар Volkswagen-ы нийт борлуулалтын бараг 50 гаруй хувь нь ганцхан хятадын зах зээлээс байсан байна. Тэгээд мэдээж хятад автомашинууд чанартай болоод илүү хүн авдаг болоод ирэнгүүт мэдээж зах зээл эзлэх хувь нь буурна. Яг одоогийн байдлаар бол хятадын зах зээл нь бараг 10 гаруйхан хувийг нь эзэлж байгаа. 10 жилийн өмнө болохоор бараг 25 болон түүнээс дээш хувийг эзэлдэг байсан байлаа. Тэгээд мэдээж автомашин худалдах, автомашин зарж байгаа тоон багасаад ирэнгүүт мэдээж бол юу ашиг нь багуулна. Тэгээд бол хятадх үйлдвэрээ хятадх үйл ажиллагаа зогсоохоос илүүтэйгээр яг Европын талыгаа Европт автомашин болон цахилгаан автомашин үйлдвэрлэх тэр юугаа зардлуудад ханж ийн үл гэж харж байна. За Volkswagen-ы өөрсдийнх нь мэдээлж байгаа болохоор хэрвээ бид нар яг одоо ингэж тодорхойлж байгаа. Гэхдээ яг аль үйлдвэрээ хаах вэ гэдгийг нарийн мэдээллийг нь бол одоо өгөөгүй. За яг энэ хэд хэдэн үйлдвэрүүдийг хааж чадвал 2029 он хүртэл ямар нэгэн санхүүгийн асуудалтай байдалд орохгүйгээр үйл ажиллагаагаа явуулах нөхцөл байдал бүрднэ гэдэг мэдээллийг бол одоогийн байдлаар аль биесээр өгчөөд байна. Тэгээд цаашдаа бид нар энэ ер нь цахилгаан машин, Европ автомашин за түүнчлэн Америк хятадын тоглогч нарт бол ямар шилжилт өрнөх вэ гэдэг мэдээллүүдийг бол хүргэсээр болно. За дараагийн ярилцах сэдэв бол OpenAI компани 100 тэрбум долларын үнэлгээтэйгээр дахин хөрөнгө оруулалт татаж магадгүй гэдэг мэдээлэл цэцэгдээд байна. За OpenAI дараагийн хөрөнгө оруулагч нар Nvidia болон Apple байж магадгүй гэдэг бас мэдээллүүд байна. Тэгэхээр чи энэ дээр юу гэж бодож байна? Яг дахиад Apple болон Google гэдэг өрсөлдөөн тахижил гаргаалах шиг нь сая ч WWDC-гээр Apple өөрсдийн хиймэл оюуны стратеги танилцуулаад Apple Intelligence-ыг гаргаж ирээд тэгээд ер нь бол OpenAI-ийн ChatGPT-д бол маш маш гүн интеграц хийсэн бол харагдсан. Эннээсээ болол яг OpenAI-д хөрөнгө оруулалт хийх гэдэг шиг байна. Орж байгаа шинжилтүүд болон бус зүйлийг яг хамгийн түрүүнд авах гэдэг ч юм уу гэж харж байна. Nvidia бол мэдээж
яагаад хөрөнгө оруулалт хийх гэдэг нь тодорхой. Бас өөрсдөө хиймэл оюуны модулуудаа хөгжүүлдэг. Тэгээд OpenAI-ийн бүх хиймэл оюуны хөгжүүлэлтүүд нь Nvidia-гийн чип дээр явдаг болохоор мэдээж энэ хоёр бол учир болчих واخ. Apple-ыг яах гэж орж ирээд байгаа юм бол бас одоогийн байдлаар бас юу л бүрхгэл. За Apple-ийн хувьд болохоор Rest of Us гэдэг уриатаагаар ер нь AI-ыг үлдсэн хүмүүс нь хэрэглэе гэдэг уриатаагаар байлгая гэж. За Apple-ийн хувьд болохоор OpenAI хийж байгаа үндсэн гол шалтгаан нь миний хувьд ингэж бодож байна. Хүн болгоны өдөр тутмын хэрэглээнд болох гар утас, лаптопт AI-ыг авчина. За ингэхдээ зөвхөн Apple-ийн хөгжүүлсэн AI биш, тэ бусад хөгжүүлсэн байж болох үз потенциал бүх хиймэл оюуныг нэгтгээд тэгээд тэн дээрээс нь Siri-тэйгээ холбоод бүгднгийн тэ ингээ нэг дороос ашиглах боломжуудыг нээж өгч байгаа гэж би бол Apple-ийн хувьд харж байгаа. Тэгээд Apple мэдээж хэрэглэхийн тулд OpenAI-аас үнэгүй хэрэглэж болохгүй ойлгомжтой. Тэгэхээр төлбөр төлхөө хөрөнгө оруулах уу. За төлбөр төлж байгаа ч гэсэн цаашдынхаа үйл ажиллагааг баталгаатай болох үүднээс хөрөнгө оруулсан нь илүү сейф гэж миний хувьд харж байгаа. За Nvidia-гийн хувьд бол яг чиний хэлсэнтэй бол 100% санал нийлж байна. Харин нөгөө талаасаа Microsoft ямар үйлдэл гаргах вэ гэдэг нь бол миний хувьд аягүй сонирхолтой. За Wall Street Journal болон за зарим их сурвалжуудын мэдээлж байгаагаар болохоор одоогийн энэ хөрөнгө оруулалтын явцад Microsoft бас дахиж оролцож магадгүй гэдэг мэдээллүүд бас байна. Яг одоогийн байдлаар OpenAI 80 тэрбум долларын үнэлгээгээр бол үнэлэгдэж байгаа. Хамгийн сүүлд сайн мэлт минь 2 сард бол яг энэ талаарх мэдээллийг бол ярьсан байлаа. Тэгэхээр эндээс яг одоогийн байдлаар OpenAI-ийн 49%-ийг эзэмшиж байгаа Microsoft компани ямар үйлдэл гаргах уу? Microsoft, Apple хоёр хоорондоо нэг компани төлөө хэрхэн цаашдаа өрсөлдөх вэ? Ямар стратегиудыг баримтлах вэ гэдэг нь бол нэлээдгүй сонирхол татчихна. Яагаад ингэж Microsoft эмзэг хандах ёстой бэ гэхээр за бид нар түрүү ярьсан Recall гэдэг Microsoft-ийн юу байна? Copilot байна. Энэ бүх нүүрэн талаасаа гоё харагдаж байгаа төлөвүүд маань цааталт нь GPT-4 тэ GPT 3.5 гэдэг үндсэн суурь foundation модулууд ажиллаж байгаа. Тэгэхээр мэдгүй одоо энэ хоёр том гигант технологийн компани нэг стартапын төлөө цаашдаа юу хийх вэ гэдэг нь бол нэлээдгүй сонирхол татчих байна. За бас нэг өөр шинэ мэдээлэл хүрэхэд ChatGPT 200 сая хэрэглэгчтэй болсон байна. Өдөр тутмынх нь хэрэглэгчийн тоо. Тэгэхээр мэдээж түрүүн ярьжсэнчлэн химэл оюуны технологи гэдэг маань өөрөө маш үнэтэй технологи. Бид нэр маш сайн химэл оюуныг ашиглахын тулд subscription төлөхөөс аргагүй болон цаашдаа. За магадгүй одоо бидний яг энэ үнэгүй ашиглаж байгаа Gemini тийм. За GPT 3.5 тэгээ Anthropic-ийн Cloud ч юм уу те эднэр цаашдаа илүү сайн хувилбарууд нь улам л үнэтэй болно. Үнэтэй болохоос өөр аргагүй. Яагаад вэ гэхээр Nvidia-гийн бүтээгээд байгаа график картнууд нь маш үнэтэй л байна л да. Юу энэ жилийн OpenAI-ийн хувьд нөгөө энэ жил яг орлого нь 3.4 тэрбумд хүрсэн юм бэл. Тэгээд яг жилийн эцэгэд зардал нь болохоор 5 их 80 төгрөг юм билээ. Тэгэхээр яг одоо хөрөнгө оруулалт татах гэдэг нь энтэй холбоотой гэж магадгүй. Ер нь бол угаасаа алдагдaltaй ажиллаж байгаа. Тэгээ мөнгө хэрэгтэй. Тэглээ яах вэ? Угаасаа алдагдaltaй ажиллаж байгаа. Сайн мэлбэн хэдхэн сарын өмнө 7 их 80 долларын хөрөнгө оруулалт хайгаад явж исэн гэдэг талаар бас их сурвалжууд мэдээлээд байгаа. За OpenAI-тай холбоотой нэг юм сонирхолтой зүйл байна. За дараагийн ярилцах зүйл болохоор бас химэл оюунтай холбоотой Google-ийн байнгын асуудал дагуулж идэг нэгэн түүл байдаг. За тэр түүл бол мэдээж Gemini-ийн зурагтай холбоотой дандаа түүлнүүд байгаа. Тэгэхээр бид нар эргэн ирээд тэгээд нэгэн шинээр нэмэгдсэн. Google-ийн нөгөө нэг зураг generate гэдэг зураг үүсгэх модель гэдэг Imagen гэдэг тэрний 3 дахь хувилбар нь урт хугацааны дараа бол эргэн ирж байгаа. Анх 2 дугаар сард гараад тэгээд хүмүүс туршаад хүмүүсийн зураг үүсгэсэж маш том асуудал гараад тэгээд асуудал нь юу вэ? Ер нь бол хүмүүсийн зураг промпт бичээд тэгээд зураг үүсгэнгүүт контекстээс үл хамааран ер нь бол өнгөт тарьсан хүмүүсийн зургуудыг бол байнга генерейт хийжсэн. Энэ маш их хил ам дагуулсан. Тэгээд яг Demis Hassabis болохоор тухайн үед Imagen 3-ыг төр зогсоогоод ирэх
өдрүүдэд эх 7 хоногудад бол засварыг гарганаа. Энийгээ бид нэр заснаа гэж мэдгэжсэн. Тэгээд ер нь бол удахгүй байх гэж бодож бараг хэдэн сар болчихсон. 5-6 сар болчихсон. Тэглээ. Тийм тэгээд гаргасан байгаа. Эхний ээлжиндээ бол үнгүй Gemini үнгүй хэрэглэж байгаа хүмүүст бол энэ Imagen 3 модель гарч ирэхгүй. Зөвхөн төлбөр төлж байгаа хүмүүст энэ 7 хоногт бараг багтаад орчих юм шиг л. Гэтэ би мөнгө төлдөг ч гэсэн 7 хоног өнгөрцөн хаад миний гарч ирэхгүй лээ. Өчигдөр торч үзсэн чинь Тарья газараасаа бас болж байгаа хаа. Магадгүй л. Тэгээ Gemini James. Тийм Gemini James зарим мэдгүй ч магадгүй Gemini James нь болохоор ChatGPT-ийн GPT-стэй адилхан ер нь бол хэлбэрээр ойлгоход ямар нэгэн тодорхой сэдвийн хүрээнд үүсгэж болох, ашиглаж болох чатботууд гэж хэлж болно. Гэхдээ GPT-с нэг ялгаатай зүйл нь болохоор тусдаа James Store гэж аахгүй. Хүмүүсийн үүсгэсэн James-ийг GPT-с шиг ашиглаж болохгүй л гэсэн. Гэхдээ яг өөрсдөө яг локал байдлаар бол үүсгээд ашиглаж болох юм бэл. За Google ахиж зурагдан дээр алдаа гарахгүй гэдэгт бол итгэлтэй байна. Тэгээ 2-3 удаа ер нь буцаж байна. Миний хамгийн сүүлд мэдчихэж байгаагаар. За дараагийн ярилцах сэдв бол шинэ автомашины загвар танилцуулагдсан. Нэг сонирхолтой. Мэдээж 7 хоног болгоно бараг шинэ загварууд танилцуулагддаг. Энэ удаад Aston Martin-ы Vanquish. Тэгээ Aston Martin Vanquish шинэ загвараа танилцуулсан. Ямар ч цахилгаан хөдөлгөөр байхгүй, ямар ч цахилгаанжуулалт байхгүй, цэвэр дотоод чадалт хөдөлгөөртэй машин. Энэ удаад болохоор Aston Martin өөрсдийнх нь хөгжүүлсэн цоон шин VR2 хөдөлгөөртэй хоссон турботой ийм хөдөлгөөртэй машин байгаа. Тэгээд ер нь бол Aston Martin-ы flagship машин болж байгаа юм байна. Өмнө нь болохоор Vanquish гэдэг нэртэй машин бол үйлдвэрлэгддэг байсан Aston Martin. Тэгээд 2019 оноос шинэ нэрээ ашиглахгүй байжгаад тэгээд 5 жилийн дараа танилцуулж байна. Тэгээд Vanquish нь болохоор 19 онд л яг Vanquish Vision Concept гэдэг Geneva-ийн мотор автошоп дээр Aston Martin яг концепт байдлаар шинэ хөлбөрийг танилцуулж байсан. Гэхдээ тэр нь нэг ялгаатай нь хөлхүүр нь ардаа байдаг. Уртаа биш. Тэгээд V6 хөдөлгөөртэй. Гэхдээ hybrid V6 хөдөлгөөртэй тийм машины концепт байсан. Тэгээд өнгөрсөн жил гарч исэн мэдээллүүдээр яг тэр санаагаа бүр байхгүй болго устгаад. Тэгээд яг хуучин Aston Martin-ы хамгийн сайн хийж чаддаг машины төрөл буюу GT хөлбөр руугаа буцаад орно гэсэн мэдээлэлд явуулсан. Тэгээд сая танилцууллаа. Тэгээд хөдөлгөөр нь болохоор 824 морин өвчтэй. Тэгээ сая хэлсэн ямар ч юу байхгүй, цахилгаанжуулалт байхгүй. Тийм, ийм машин танилцуулж том хөдөлгөөртэй VR2. Тийм. Ирэх жилээ судалтаанд орох уу? Тийм, 2025 оноос судалтаанд гарна. Гэхдээ жилдээ ердөө 1000 хувилбарыг үйлдвэрлэнэ гэсэн мэл. Тийм, тэгэхээр маш ховор шинэ Aston Martin гарчээ. Чи энэ спорт автомашин үйлдвэрлэгчид цахилгаан хөдөлгөөрлөө бас шилжээд байгаа шүү дээ, тийм. Тэр ялангуяа Porsche, BYD нэлээд том тоглогч нарын нэг бол саяхан бас BYD бас өөрсдийнхөө 1000 морины хүчин чадалтай тий. Янгван юу нэм бэлээ. Тийм. Энийг ер нь юу гэж харж байна? Хэр амжилттай цаашаага явагдах бол энэ тал дээр яг сүүлийн нэг 4 жил юм уу? Яг ийм хайпер машин бол спорт машин үйлдвэрлэгчид бол мэдээж цахилгаан хөдөлгөөрийг маш их шохоорхсон. Маш олон машин гаргасан. Гэхдээ яг сүүлийн жил 2 жилийн хугацаанд буцаад илүү юу руу явж байгаа шээ. Дотоод чадалтай хөдөлгөөр лөө. Цахилгаанжуулалт гэхээс илүүтэйгээр сая Bugatti шинэ V16 хөдөлгөөртэй машинад танилцуулсан. Өөр чи ямар газар ч танилцуулчлаа. Дан юу хөдөлгөөртэй дотоод чадалтай хөдөлгөөртэй машинуудаа. Тэгэхээр яг нөгөө мейнстрим машинууд гэхээс илүүтэй яг энэ цөөн тоогоор үйлдвэрлэгддэг супер хайпер спорт машинууд бол буцаад яг дотоод чадалтай хөдөлгөөртэй хөдөлгөөрлөг бол шилжиж байгаа шүү гэж харж байна да. За хөрөх ёстой мэдээллүүд маань энэ байна. За харин хичээлийн шинэ жил эхэлж байгаатай холбогдуулан оюутан залуучуудад бит хоёрын зүгээс бас нэгэн сонирхолтой хэрэгцээтэй хоёр программыг та бүхэнд танилцуулъя. Хамгийн ихнийх нь
Notion байгаа. За Notion-ы талаар бол маш олон залуучууд сонсч ирсэн, мэдчихсэн, ашиглаж ирсэн байж магадгүй. За би бол Notion-ыг бол 3 сарын хугацаанд бол өдөр тутмынхаа хэрэглээнд бол маш сайн ашиглаж байгаа. Тэгээд Notion-ы хамгийн гол давуу тал нь юу вэ гэхээр та тэнд ороод өөрийнхөө хүссэн тэмдэглэлүүдээ бичиж болно. За тэмдэглэлүүдээ бичгээс гадна энэ дээр календараа хөтөлж болно. За хувийн блогоо хөтөлж болно. За хэрвээ ном унших дуртай бол унших номнуудынхаа листийг бас гаргачих болдог. Тэгээд уншиж байгаа ном сайт хийж болно. Өөртөө зориулсан аппликейшн бас гаргаад тэргээд деплой хийгээд ашиглаж болно. Хитрхи төгс. Тэгээд би бас Notion-ыг анх хэрэгжилж үзээд яагаад ийм олон төлнүүдийг нэг дор ингээд авчрах санаа төрсөн болоо гэж сонирхоод тэгээд үүсгэн байгуулагчийн ярилцлагыг сонссон. Тэгсэн чинь нөхрийн үндсэн санаа нь юу байсан бэ гэхээр би интернетэд байдаг веб дээр ашиглаж болох ватм цааслах бүтээхийг хүссэн. Цав цагаан цаас бүтээхийг л хүссэн. Та хэрэглэгч тэн дээр ороод хүссэн зүйлээ ашиглаж болно. Тэ зураг зурж болно, тэмдэглэл хөтлөж болно, календараа хийж болно, код өчж болно. Тэ. За хэрвээ та ямар нэгэн код бичсэн байвал тэр кодоо буцаагаад текст болгохыг хүсвэл энэ turn into гэдгийг нь ашиглаад буцаагаад хувирчж болно. За энэ бичсэн байгаа текстээ ишлэл болгохын тулд буцаагаад хувирчж болно, call out хийж болно. Буцаагаад энийг to do list болгоо хувирчж болно гэх мэт. За мэдээж Google Docs болон Word дээр байдаг бүх төрлийн бичгэд ашигладаг хэрэгслүүд бол байдаг. За түүнээс гадна түр үйлсэнчлэн код өчж болдог. За миний хувьд ойрд ашиглаж байгаа хамгийн сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр бид нар өнөөдөр хэмэл оюун ChatGPT, Gemini, тэ OpenAI гэж маш их ярьж байгаа боловч яг би яаж AI-ыг хэрэглэх юм те. Надад зориулсан AI яаж бүтээгдэхин гэдэг асуултын хариултыг бол Notion маш энгийнээр бөгөөд ухаалгаар шийдсэн байгаа. Тэр нь юу вэ гэхээр та өөрийнхөө дата санг бүрдүүлээд хэрвээ та юм бичдэг хүн байвал өмнө нь бичижсэн бүх файлуудаа ийшээ аплод хийж оруулаад өөрийнхөө дата санг үүсгээд тэгээ одоо энэ Notion AI дээр та асуулт асууж болно. За миний хувьд болохоор технологитой холбоотой дэвтрүүлэг хийдэг бичдэг хүний хувьд за хамгийн сүүлд Apple-ийн гаргасан бүтээгдэхүүн юу байна гэж асуухад надад гаргаад ирнэ. Миний дата сангаас түүгээд гараад ирнэ. Тэр нь юу вэ гэхээр нэг салбарт төвлөрж ингэж удаан хугацаанд ажиллаж байгаа залуучуудад ажлыг нь хөнгөвчлөх маш хөнгөвчлөдөг. Нэг юм сонирхолтой зүйл байгаа. Тэгэхээр та бүхэн Notion ашиглаж үзээрэй гэж зөвлөх нь чиний хувьд юу байгаа лээ? Notion дээр нэмээд ярихад ер нь бол сүүлийн жилүүдэд маш хурцтайгаар өсөж томорч байгаа. Саяхан нэг календарны компаниг аваад тэгээд нэрийг өөрчлөөд Notion календар гэдэг календартай бүр тусдаа болцсон. Би болохоор Notion-ыг гараад 2 жил болж байхад нь илүү ашигладаг байсан. Тэгээд хэсэг ашиглаж явж байгаа бүр хитрхи их юмтай санагдаад залхаад сүүлийн бүр ойлгохгүй байлаа тэгээд ашиглахаа болсон. Тэрнээс хойш TikTok гэдэг Notion-ыг бодвол бүр амар хэлбэр ойлгомжтой тийм аппликейшнийг ашигладаг. Хэрв зарим нэг нь мэдэх бол алдарт MKBHD-аас энэ TikTok-ийг ашигладаг юм билээ. Тэгээд 5 жил болж байна ашиглаад төлбөртэй. Яг үнэгүй хөлбөр байгаа гэхдээ үнэгүй хөлбөр нь хитрхи хязгаарлагдсан мэлээдэг болохоор төлбөр төлж ашигладаг. Фин хэдв? Сарын уулнах 2.99 байсан. Доллар. Тэгээд энэ жилээс нэмээд 4.99 болоод. Тэгээд үнэ нэмсэн мэлээ. Гэхдээ яг тэгэл ашиглаад явж лээ. Тэгээд жилээр нь авчвал арай хямдхан тусдаг баха. $37 билээ. Чи ер нь сартаа хэдэн subscription төлбөр төлд юм бэ? Gemini төлж гин. Үгүй Gemini гинэ. Google One төлж гин. TikTok төлж гин. Spotify төлж гин. Netflix. Төлөхгүй. Netflix ихэндээ төлдөгөөс одоо болохоор болцсон. Чи яга чи чинь Samsung-тай л тийм шүү дээ. Apple Music байхгүй юм дээ. Тэгээд нийтдээ нэг Монгол мөнгөөр бүх subscription-ууд нийлээд Монгол мөнгөөр бараг 100,000 болдог баха. Хамгийн өндөр төлбөртэй нь мэдээж Gemini, Google One сарын $20. Тэгээд TikTok-ийн хувьд бол маш энгийн багаар ажиллаж болох уу? Тийм багаар ажиллаж болно. Гэхдээ нөгөө хүн чинь төлбөр төлдөг шаардлагатай. Тэгээд энгийн өдөр тутамд хийх ажлуудаа оруулж болно. Тэмдэглэл хөтлөж болно. Дотроо өөрөө календартай. Тэгээд Pomodoro буюу Pomodoro таймер тавьж болно.
habit trackerтай өөрийн дадлуудаа л track хийгээд явж болно. Тийм. Гэтэ нэг онцлог нь ямар ч хиймэл уян байхгүй. Машингийн ойлгомжтой. Ийм юм аппликейшн ашигладаг. За би бас надад ашиглаж үзнэ. Би ерөөсөө ашиглаж үзэж байгаагүй. Тэгээ яг энэ тэнд зүгээр л харж л байсан. Тэгээд хамгийн гоё нь юугаа яаж болдог. Ер нь бол gamification баг зэрэг оруулсан. Тэгээд өөрийнхөө статистикуудыг харж болно. Фокус хийгээд таймер тавих болгонд юу ч оноо чин дээшлэн ажлаа нэг дуусгачаад чек хийх болгонд оноо чин дээшлэн. Тэгээд ингээд яваад байт юм бэлээ. Тэгээд миний хувьд болохоор одоо ингээд статистик руу н оронгууд шууд гаргаад ирж байгаа. Та TikTok ашигладаг хүмүүсийн 87%-аас илүү юу байна? 90%-аас илүү бүтээлч productive байна гэд гаргаад ирдэ. Энийг харах гоё л лээ. За таны хувьд өөр ямар юу ашиглаж байсан бэ өмнө? Өмнө нь Trello ашигладаг байсан. Гэхдээ Trello нэг удаан ашиглаагүй. Гэтэ Trello бас амар тийм Trello амар. Тэгээд Trello гэхдээ бас яг нэг юм ажил хэрэгтэйсэн учраас би нөгөө надад болохоор нэг ингээд програмнаас гарахгүйгээр тэгээд тэндээ тэмдэглэл хөтлөх шаардлаганууд бас айгүйх гардаг. Тэгээд ингээд постлохгүй ч гэсэн энэ тэн дээр нийтэлж тавихгүй ч гэсэн ингээд санаануудаа бичих юмнууд айгүйх гардаг. Тэгэхээр Trello тэн дээр айгүй хязгаарлалтай юм шиг санагдсан учраас Trello-г бас ашиглахгүй байгаа. Тэгээд би бас өдөр тутамдаа энэ зүгээр нөөцийг ашигладаг энэ апплиг. Тэгээд бас айгүй хялбар энгийн мөртлөө хэрэглээ айгүй өндөртэй байдаг. Тэгээд энэ айгүй гоё байдаг. За өөр иймэрхүү юмуд нэг ашигладаг үү дээ. Утсан дээр ч гэсэн одоо Notion л байгаа. Бүх зүйл Notion. Тий. Утсан дээр бүх зүйл одоо Notion л татсан. Би болохоор өмнө Notion-ыг ашигладаг байж байгаа. Тэгээд дараа Todoist гэдэг яг TikTok-тэй ойролцоо нэг аппликейшн ашигладаг болоод тэгээд тэр нь болохоор хамгийн сул тал нь тэмдэглэл тусдаа хөдөлж болохгүй. Нөт бичнэ гэсэн үг шүү дээ. Тэгээд дотроо өөр дээрээ календар байдгүй. Тэгээ би ашиглаа болоод яг TikTok руу шилжижсэн. Ягаад календар надад бүр амар чухал гэдэг юмгууд. Яг хав Todoist дээр тусдаа Google календараа ч юм уу эсвэл өөр ямар нэгэн календараа subscribe хийгээд оруулаад ирчиж болдог. Тэнгүүт яг бол үнгүүт өөр дээр нь edit хийж болдог. Би заавал Google календар руу ороод edit хийдэг байхгүй. TikTok дээр болохоор Google календараа яг subscribe хийчих болно. Гэхдээ Google календараа шууд TikTok-ээс удирдаад шууд юм нэмээд явчих болдог. Энэ амар амартай. Тийм байна. За, бид хоёрын 7 хоногийн подкастын дугаар ингээ үгээр өндөрлөж байна. Дараа 7 хоногт шинэ дугаараар уулзлаа. За, та бүхэн бид хоёрын зөвлөсөн бас энэ аппликейшн програмуудыг хэрэглээд туршаад үзээрэй гэж санал болгох байна. Дараа 7 хоногт уулзцаая. Яаш та. Баярлалаа.